Яах вэ? Дандаа л шалны алчуу, дандаа л ялагдал. Дандаа л энэ боомноосоо барьж залдах юм аа. Нисха. Аав чинь хөтлөөд миний шавь болгоё гэж байхад бол боов чинь бол хөөрхөн байсан. Тухайн үед би хөөрхөн хөхөрдөө шортны доороос боовн цухууцсан болохоор нь хөөрхөн хайрлаж илаа. Одоо бол харахаар биз та дургүй үрж байна. Боов юм уу? Богдуулаас бууж ирсэн бамбаа оншорч юм уу? Үнэхээр бамбаа оншорд бол өрсөлдөгч тамирчнаа хатгаад алал та биз та. На чихмийнхээ хар. Чихмих чи яагаад бас боов болдгоо юм бэ? Боов болох ёстой цаг нь шүү дээ. Одоо боов болохгүй юм. Чи миний чихийг хар. Гандангийн ул боов шиг шааж байгаа үстэй. Багш, гэхдээ энэ уг нь ингээд байхаар бас хүмүүс ирж үзээд ингээд охидууд мохидууд энийг чи харах гэж уг нь ирээд байгаа шүү дээ. Бас овоо үзэгчтэй болцсон шүү дээ уг нь манай. Тэр Баярагийн салтааг харсан уу? Унаагаад хуниралдаад бараг голд нь зураас л шүү дээ. Яавал тэр үү? Энгийн наадах чинь тайр зөө байл. Чи наа боов хайрлаад байгаа юм уу? Аа? Наа чи одоо жилээс жил томроод байгаа. Наа чи одоо ямар учиртай юм бэ? Чи наа цээж гуй муу чинь томрохгүй боов ч томроод байгаа. Чи наатайгаа яг нохоо тэжээж байгаа шиг хоол өгөө тэжээгээд идэм юм уу биз та? Аа? Яагаад ингэж томроод идэх юм бэ? Харахаар дургүй хүрээд юм аа. Би чамд гомдоогүй зөө. Би наа боовнд чи гомдож байна ёо. Тэгэл нэг далжийгаал нэг нүцгэн хүүхэн нөгөө нэг раунд 1 2 гээд нэг бариад харангуут чи харж одоо нэг юм юм чи хөдлөөд айгуул наа чи босоод ирт юм байгаа. Багш, гүйлтээр хичээлэх үү би? Тэгэлж унаа шүү дээ чи. Эсвэл байт харваагаар. Тэнцвэр чи алдсан шүү дээ энэ чинь. Тэгвэл багш, би шатраар хичээллээ ерөөсөө. Үгүй наа боовоо дарж суугаад цус нь багтаад ухаан алдаж унаа шүү чи. Үгүй чи одоо наад шалтаг хэлээд байгаа. Наа боовнд тийм аймар хайртай. Наадгаа аваа ичил та. Тэгээ амжилт үзүүлээд нэг мөнгө төгрөгтөө өөрийнхөө амьдралаа тохиолдуулчихад буцаагаад аваад залгах та пистам. Нэг охтов чи над руу хараад. Багш, би дахиад ялагдчихлаа. Чи угаасаа Баярыг барахгүй шүү дээ. Багш, энэ минийх үү? За энэ миний сүүлд ургасан бамбаа оншортой. Чи боовоо зөв тэнээр өөрш. Багш нь одоо ингээд талцруулагчаа болж байгаа шүү дээ. Зодог тайлж байгаа. Тэгээд ярихгүй чи тэгээд. За охидууд явах уу шагналаа галдуулсан бол явъя за. Хаста гоё охидууд юм аа.